Монгол улсад гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөл үзүүлж байна. Амрын гэрийн үзэгчдээ та бүхнийхээ амар амгалан айлтгая. 2019 оны эхний 6 сарын байдлаар буюу эхний хагас жилийн байдлаар цагдаагийн байгууллагад бүртгэгдсэн гэмт хэргийн тоо үзүүлэлтийн талаар та бүхэндээ товч мэдээлэл хүргье. 2019 оны эхний 6 сарын байдлаар цагдаагийн байгууллагад нийт 297,361 дуудлага мэдээлэл бүртгэгдсэн байна. Үүнийг бид хугацаагаар наваад үзэхэд сард 49,560, хоногт 1650, цаг тутам 70 дуудлага мэдээлэл цагдаагийн байгууллагад бүртгэгдэж, хууль зүйн дагуу шалгагдаж байна. Цагдаагийн байгууллагад 2019 оны эхний хагас жилийн байдлаар 17,666 гэмт хэрэг бүртгэгдсэн бөгөөд энэ нь Улаанбаатар хотод 11,698 буюу 66.2%, цаашлаад хөдөө орон нутагт 5,921 буюу 33.5 нь хөдөө орон нутагт тус бүртгэгдэж шалгажээ. 2019 оны эхний хагас жилд гарсан гэмт хэргийг 2018 оны эхний хагас жилийн гэмт хэрэгтэй харьцуулаад авч үзэхэд энэ нь нийт гэмт хэрэг 2376 буюу 11.9%-аар буурсан. Цаашлаад Улаанбаатар хотод үйлдэгдсэн гэмт хэрэг нь 2880 буюу 19.8%-аар буурсан эерэг үзүүлэлттэй байна. Бүртгэгдсэн гэмт хэргийг эрүүгийн хуулийн бүлгээр авч үзвэл өмчлөх эрхийн эсрэг гэмт хэрэг болон хүний эрүүл мэндийн халдшгүй байдлын эсрэг гэмт хэрэг нийт гэмт хэргийн 84.3%-ийг эзэлдэг. Цаашлаад хүний эрүүл мэндийн халдшгүй байдлын эсрэг гэмт хэрэг буюу өөрөөр хэлбэл бусдын бие махбодод хүнгүн, хүндөвтөр, хүнд гэмтэл учруулж байгаа хэрэг нь 4250 буюу 13.9%-аар буурсан үзүүлэлттэй байна. Цагдаагийн байгууллагаас үйлдэгдэж буй гэмт хэргийн шалтгаан нөхцөл болоод түүнд нөлөөлж буй хүчин зүйлийг тогтоох зорилгоор тодорхой судалгаа шинжилгээний ажил явуулдаг байгаа. Нийт 2019 оны эхний хагас жилийн байдлаар бүртгэгдсэн гэмт хэргийн хувьд авч үзэхэд 10.7% нь согтуугаар үйлдэгдсэн байдаг. 3.4% нь гэр бүлийн хүчирхийллийн улмаас, 2.7% нь хүүхэд оролцож үйлдэгдсэн байна. Нийт бүртгэгдсэн гэмт хэргийн 75% нь ажлын өдрүүдэд буюу өөрөөр хэлбэл даваагаас баасан гаригуудад үйлдэгддэг бол 29.1% нь шөнийн цагаар буюу 22-оос 06 цагийн хооронд ихэвчлэн үйлдэгддэг байна. Бүртгэгдсэн гэмт хэргийн 31.5% нь орон сууцанд, 18.2% нь гудамж талбайд тус бүртгэгдэж, хуулийн дагуу цагдаагийн байгууллагад шалгагдаж шийдвэрлэгддэг байна. Цагдаагийн байгууллагаас гэмт хэрэгтээ тэмцэх, түүнийг илрүүлэх, таслан зогсоох чиглэлээр олон талт арга хэмжээг авч хэрэгжүүлдэг бөгөөд гэмт хэрэг илрүүлэлтийг урьд оны мөн үетэй харьцуулахад 35.3 буюу 8.6%-аар өссөн үзүүлэлттэй байна. Иргэд хуулийн этгээдэд учирсан нийт 25.9 тэрбум төгрөгийн хохирлыг нөхөн төлөөлсөн 70% өсөлттэй байгааг та бүхэндээ дуулахад таатай байна. Анхаарал тайсан эрхэм үзэгчид та бүхэндээ баярлалаа. Амар тайван амьдралын төлөө хамтдаа. Өрн дулааны цаг ирж хот суурин газраас хөдөө орон нутг руу чиглэх хөдөлгөөн эхлэндээ холбогдвол цагдаагийн ерхий газрын даргын батлаас удир дэмжийн дагуу орон нутгийн замын хяналт хөдөлгөөний соёл 2019 урьдчилан сэргийлэх нийцийн арга хэмжээг иргэд нийтийн дунд 2019 оны 6 дугаар сарын 15-наас 9 дугаар сарын 25-ны хооронд зохион байгуулж эхэлсэн. Орон нутгийн замын хяналт хөдөлгөөний соёл 2018 буюу өнгөрсөн онд энэхүү арга хэмжээг зохион байгуулж нийслэлд 207, орон нутагт 232 албан агчийн бүрэлд хүнтэй 188 цэгт 24 цагаар ажилсны үр дүн замын осол гэмтэл тодорхой хэмжээнд буурсан нааштай үзүүл гарчээ. Өнгөрсөн оны байдлаар тээврийн цагдаагийн алба 88 гаруй ос гэмтлийн дуудлага хүлээн авч 24,000 ост бүртгэгдэн шалгагдаж зөрчилд холбогдсон тээврийн хэрэгслийг 75% нь буруу талтай жолооны хүрдтэй 81% нь 10-аас дээш жилийн насжилттай гэсэн судалгааг гаргасан байна. Нөгөө 2018 оных статистик төв мэдэн дээр үндэслээд ингээд энэ жилийнхаа үйл ажиллагааг бид нар явуулж байгаа шүү дээ. Ингээд харахаар 6, 7, 8 сард одоо 562 хүн нас барсны 250-д нь яг энэ саруудад амь нас алдсан ийм л төр зураг харагдаж байгаа. Тэгэд энэ ямар хэлбэрээр үүдгцэн ямар шалтгааны улмаас гарсан бэ гэдээ ингээд харахаар орон нутгийн замд хурд хэтрүүлсэн байдал 39.9% эзэлж байдаг. 39.9%. За 29.8% нь болохоор согтуурлах хонтооны зүйл хэрэгжсэн үедээ орон нутгийн замд хөдөлгөөнд оролцоо явж исэн энэ байдлыг эзэлж байгаа. За тэрний дараагийн яг мөр дараагаа явж байгаа зөрчлийнх нь зүйл юу вэ гэхээр нөгөө буруу тээвэрлэлт гэж байдаг. Буруу тээвэрлэлт. Энэ гурав ихний гурван байранд орж байгаа мөртлөө тэрний дараа нөгөө бүрэн бус тээврийн хэрэгсэл. Нөгөө даацыг хэтрүүлдэг.
Одоо шилбэл орон нутгийн замд явж байгаа нөхдөө чинь одоо том орын тээврийн хэсэл байлаа гэхэд өөрийнхөө күүс өмнөөс дахиад нэг дээшээ гасан нэг тийм твш хийж аваад ингээд тэрнээсээ даабалцсан юм ачаад ингээд явж байгаа нөхцөл байдал харагдаж шít. Ингээд даабалцсан ачаад 2 дахин илүү 1.5 дахин илүү ачаад энэ замаар хөдөлгөөнд оролцоо явж байгаа нөхдүүдийн маань нөгөө тээврийн хэрэгсэл нь нөгөө техникийн үйлдвэрээс тогтоосон шаардлага норм дүрмүүд гэж юм байна. Тэр норм дүрмүүдээ хэрэгжүүлж биелүүлж явж ич энэ хүмүүс маань энэ орон нутгийн замд аюулгүй оролцож бусдын аюулгүй байдлыг хангах хэрэгтэй байдаг. Тэгвэл энэ өөрөө дац хэтрэлт, энэ буруу тээвэрлэлт. Одоо жишээлбэл 5 хүн тээвэрлээ явах хэрэгтэй, жолоочоос гадна 4 хүн тээвэрлээ явж явах хэрэгтэй тээврийн хэрэгсэлт. Артталт нь 7, уртталт нь нэг ингээ нийлээд 8 хүн тээвэрлээ явж байхаар нэг хүнийг 70 кг дунджаар боддог. Ингээд дунджаар бодоод үүсэх юм бол 4 хүн илүү гарахаар ингээд 380 400 кг ачаа илүү гарчхаар нөгөө халдсан дугуйтай тээврийн хэрэгслээр явж байгаад ямар нэгэн аюул саад тохиолдсон үед шаардлагатай газар тээврийн хэрэгсэл зогсохгүй. Нөгөө шаардлагатай газар руугаа залж чадахгүй. Ингээд хурд хэтрүүлээ явж байхын үед дөрөв онголдох юм байдаг басна. Ингээд нэг дор нэг ослын улмаас олноороо нас ороод гэмтэж бүтээд байгаа асуудлууд чинь өөрөө энэ тээврийн хэрэгслийн техникийн мөрөн бүтэн байдал ачиж яваа ачаа тэр Монгол Улсын замын хөдөлгөөний дүрмийн зүйл залтыг чөрчөж байгаа үйлдэлүүдтэй шууд холбоотой байгаад байгаа. Ерөөсөө ийм юм ажиглагдаж байгаа. Одоо жишээлбэл та би танд хэллээ шүү дээ. Хурд хэтрүүлж байгаад мөргөлт хэлбэрээр гарсан осол хамгийн их нийцэлж байна гэж. Тэгээд мөн 7, 8, 9 сард нөгөө 562 нас орсон хүний 250-нд яг энэ сарууд нас орсон байна. Энэ үеүүдээр л хөдөлгөөний хурдыг хэтрүүлдэг. Энэ үеүүдээр л буруу тээвэрлдэг. Энэ үеүүдээр орон нутгийн замд арх сотруулах хундааны зүйл хэрэгж хөдөлгөөнд оролцдог байна шүү дээ. Тийм байгаа учраас цагдаагийн байгууллага энэ саруудад энэ одоо нэгдсэн ажиллагаануудыг өрсөн сэргийлэх хэлбэрээр явуулж эхэлж байгаа. Тэгээ өнгөрсөн онд бид нар одоо 500 гаруй алба пакчийг 184 цаг 24 цагаар ингээ ажиллуулсан шүү дээ. Энэний үр дүнд энэ саруудад гарсан ослуудыг бол урд оныхтой харьцуулах юм бол бас нас орсон гэмт хэргийг бол бараг 27.5%-аар гэмтсэн үнийг 9.6%-аар ингээ тодорхой хэмжээгээр буулгасан. Орон нутгийн замд үйлдвэрлэдэг ослыг бууруулах, урьдчилан сэргийлэх, хөдөлгөөнд оролцогчдын соёлыг дээшлүүлэх, сахилах хариуцлагыг сайжруулах зорилгоор энэхүү арга хэмжээг сүүлийн жилүүдэд тогтмол зохион байгуулж байгаа. Орон нутгийн замд хөдөлгөөнд оролцогчдын 70-аас 80% нь 50-60 км/цагаар хурд хэтрүүлдэг. 97% зорчигч болоод хүүхдийг буруу тээвэрлэдэг. Бүрэн бус тээврийн хэсэлтэд замын хөдөлгөөнд оролцдог. Цогцруулалтаа хэрэгэлсэн үедээ тээврийн хэсэлж жолоодог гэд замын хөдөлгөөний хэд хэдэн дүрмийг нийтлэг зөрчдөг байна. Өнгөрсөн 2018 онд зам тээврийн осолд 5323 хүн өртөж 4761 хүн гэмтэж 562 хүн амнаас алдсан. Амир өгдсөн 562 хүний 422 нь орон нутагт, үүнээс 45 нь хүүхэд байдаг бөгөөд 34 буюу 74% нь орон нутгийн замд гарсан байдаг. Тиймээс бид хотоос гарч орон нутгийн замаар зочиж байгаа тээврийн хэслүүдэд шалгалт хийлээ. Бидний ердөө 30 минут буюу хагас цаг орчим шалгалт хийх явцад дараах зөрчлүүд илэрсэн юм а. За амир гэрээ. За 3861 хэдэн км цагийн урд гэсэн бэ? 91. За орон нутгийн хөдөлгөөний соёл гэсэн 2019 гэсэн нэгдсэн арга хэмжээ явж байгаа мэдж байгаа тийм. Нэгдсэн аяа явж байгаа. Жил бүхэн явдаг. За нийтдээ Монгол улсад одоо зам тээврийн ослын улмаас хагасчлын байдлаар 188 хүн амнаас алдсан байна. Тэгэхээр хот сойрон газраас гаднах замд хөдөлгөөний хурдыг замын хөдөлгөөний дүрмээр тогтоосон байгаа тийм. Та 91 км/цагийн хурдтай явж байна. 80%. Тийм. За та өөрөө мэдж штэ. Мэдж байгаа мөртлөө та хурд хэтрүүлж байна тийм. Тэгэхээр энэ хотоос орж байгаа гарч байгаа хөдөлгөөн дээр ингэж хяналт тавиад хөдөлгөөний хурдыг хэмшээ. Ягаад гэвэл хурд гэдэг маань өөрөө зам тээврийн осол болох хэтэрхээр яг тогтоосон хэмжээний хэтэрхээр аюул дагуулдаг тийм. Тэгэхээр та хөдөлгөөнийхөө хурдыг нэгдүгээрт яг замын хөдөлгөөний дүрм заасны дагуу хурдаа тохируулж байгаа гэдэг. Гүйц төрүүлгүүдлийг бас мөн ихтэй бас өөрийн аюулгүй байдлаа ингэж хоригдсон нөхцөлөд байгаа шүү дээ. Гүйц төрүүлгүүдийг өөдөөс тээврийн хэрэгсэл ойртон ирсэн тий. За тойрог зам дээр, за өсвөр зам дээр тий. За гүүрэн дээр хэмчлээ одоо ерөнхийдөө хоригдох нөхцлүүд байгаа та мэдж байгаа тий. Тэгэхээр хурдыг та тохируулж явах нь. За хурдсан учраас тань дээр торгуулийн арга хэмжээ авах гэх юм. За хурдны 60 км/цагийн хурднаас 50% тэнцгээс дээш төрүүлсэн тохиол 6 сараар ихсэгдээд 50 оны одоо 51-тэй тэнцэх хэмжээний төгрөг Монгол Улсын зөрчлийн тухай хуулийн 14/7-гийн 31 гэсэн залбир. 50% дотор хэтэрсэн байх юм бол торгуулийн арга хэмжээ аваад 51-тэй тэнцэх одоо тэнцэх хэмжээний төгрөг торгуулийн арга хэмжээ аваад явах нэ. Хэдэн км/цагийн урттай явлаа? 91 км/цагийн урттай хөдөлгөөнд оролцсон. Тэгэхээр таны урдлын тээврийн хэрэгсэл бас урд хэтрүүлсэн, та бас урд хэтрүүлсэн. За Монгол Улсын зөрчлийн тухай хуулийн 14/7-гийн 31/32 гэсэн заалтын дагуу хурд хэтрүүлсэн тохиолдолд арга хэмжээ авч байна. За хөдөлгөөний хурдыг 50% дотор хэтрүүлсэн тохиолдолд
За зөрчлийн тухай хуулийн 14-7-31 гэсэн заалтаар 51-тэй эзэмшиж 50 мөнгө гаргаж явж байгаа. За 14-7-32 50%-аас дээш төрүүлсэн тохиолдолд за таны эрхийг 6 сараар хасаад за 51-тэй тэнцэх хэмжээний төгрөгөөр бас мөнгө орох байна. За орон нутгийн зам хөдөлгөөний соёл 2019 гэсэн нэгдсэн аяа явж байгаа улсын хэмжээнд. За энэ аяны хүрээнд орон нутгийн замд нэлээдгүй зам тээврийн осол хэрэг гарах одоо хандлагатай байна. За ер нь одоогийн байдлаар нэг Монгол улсад зам тээврийн ослоор одоо 188 хүн нас орсон байна. За энэний 143 нь орон нутгийн замд үйлдэгдсэн. Тэгэхээр одоо орон нутгийн замд одоо гол явж байгаа та зорчигч буруу тээвэрлэх. За дээр нь одоо энэ улсын дугаар арилсан бүүдгсэнд ашиглагыг хөргөсөн гол нь бүрэн бүс гэж байна. Таны одоо хойдлоос таны машин зогсож байгаа тий арыг чи одоо тээврийгчдийг мэдэх боломжгүй. Гэрэл тохиож хагаахаа дээр нь тоормсны гэрэл асахгүй тий. Тэгэл одоо засвруулагч одоо өөрийн аюулгүй байдлын хамт тий бичэн дээр засвруулагч байрлах хэрэгтэй. За эдгээр зөрчлүүдийг тань дээр илэрч байна. Тэгэхээр та орон нутг руу одоо хөдөлгөөнд оролцоход одоо суурин газараас хөдөлгөөнд оролцох явж штэ. Тэгэхээр та одоо техникийн бүрэн бүтэн байдлыг одоо бүрэн хангасны үндсэн дээр одоо хөдөлгөөнд оролцсон. Тэгэхээр одоо таны машин замдаа зам тээврийн осолд ороход бүрэн магадaltaй явж байна. Тэгэхээр та одоо өөрийн одоо жолоочийн үүргийг биелүүлээд тээврийн хэрэгслийн бүрэн бүтэн байдлыг бүрэн хангах явах. За тань дээр бол одоо Монгол Улсын зөрчлийн тухай хуулийн 14-7-15 гэсэн заалтаар арга хэмжээ авагдах. 97 цагийн км цагийн хурдтай явжсан байна хаа. Хаана? Сайн наашаа орж ирэхэд. Ойлгож байгаа тий. За та арга хэмжээ. Тэнд одоо удирдлагын төвийн тэр хоёр шар хувцастай зогсож байна да. Тий. Тэр явуулын хурд хэмжигч. За. Сая одоо энэ замын хөдөлгөөний удирдлагын төвтэй хамтран ажиллаж байгаа. За. Эдгээр бол одоо суурин хурд хэмжигчтэй байдаг. Энэ нь бол одоо явуулын одоо юм хурд хэмжигч. Зөөврийн гэсэн үг. Зөөврийн хурд хэмжигч. Тэгэхээр та хаан удургийн замын цэгтагийн хилцс дээр 16 цаг гэж ирээд арга хэмжээг авахулах зэ. 205 доттод. Би одоо яг торгуулах юм уу? 60 км цагийн урд. 60 км цагийн урдны 50% нийтлээ 30. Тий. 60 дээр 30-ыг нэмэхээр 90. 90 дээр 7 нэмэхээр 97. За 16 цаг гээд телевизийн нөгөө нэвтрүүлэгтээ шууд явж байгаа болохоор та ингээд шаардлага биелүүлээд 16 цагт. Намайг хаан удургийн замын цэгтэй хэлцээ өрсөн сэргийлэх ажил хариуцсан зохицуулж цагдагийн дэслэх очрол гэж. Тэг би ямар арга хэмжээ авах? За би очихоор чинь танд 14-7-гийн 32 гэсэн зал. Ямар юм? Торгуулийн арга хэмжээ авагдаад ирэх хэсэг. Та бас дээр нь хүн журамж орч явж байна. Таны одоо автомашин хичнээн хүн тээвэрлэх зорилттой тээвэргэжлээ. За цээ ингэлээ 15. За одоо нийт та хичнээн зорчтой юм чинь. За 16 зорчигчийг та яаж суулгасан бэ? За бууж ирээд та харуул та. Төр бууж ирээд. За танд ер нь тайлбарж хэлэхэд эхний хагасчлалын байдлаар Монгол улсад одоо зам тээврийн ослын улмаас 188 хүн амь насаа алдсан байна. За энэний одоо 143 нь одоо статистик судалгаагаар аваад үзэхэд 71% нь орон нутгийн замд. Гэсэн 143 хүн амь насаа орон нутгийн замд алдсан хэрэг өндөр тоо байгааз. Тэгэхээр та одоо хүний тоо хэтрүүлж одоо ингэж замын хөдөлгөөнд оролцоод зам тээврийн ослол гарвал яах вэ? Та буруутна. Тэгэхээр та замын хөдөлгөөнийхөө дөрмийн дагуу хөдөлгөөнд оролцсон. Ингэ зөрчилтэй яахгүй. Мөн одоо бүрэн бус зорчигч хамгаалтын бүс зүйлэхгүй. Та зорчигчийг одоо аль болох одоо буруу тээвэрлэхийг л одоо biz зорж яваа юм байна. Тэгэхээр танд одоо арга хэмжээ авагдана. Зөрчлийн тухай хуулийн 14-7-52 гэсэн залтаар арга хэмжээ авагдаад за зөрчлийг бол арилгаад хөдөлгөөнд оролцсон. Хагасчлалын байдлаар орон нутгийн замд 143 хүн Монгол Улсын хэмжээнд зөвхөн зам тээврийн ослын улмаас болж одоо амь нас ирсэн байна. Тэгэхээр одоо энэ осол яагаад гардаг шалтгаан нь бол сая л харагдаж байгаа шиг байна. Тэгэхээр одоо эргэж жолооч нартай хэлэхэд уран талааны цаг ирсэнтэй холбогдуулан орон нутгийн замд одоо хөдөлгөөнд оролцож байгаа бол техникийн бүрэн бүтээн байдлыг хангаж хөдөлгөөнд оролцооч. За мөн одоо нийтийн тээврээр одоо зорчиж байгаа бол тий. За одоо хувийн одоо өөрсдөө ханад үнээрээ нийлээд тий явж байгаа одоо тэрүүний бичлэн дээрээс харагдах баг. Тэгэхэд одоо зорчигчийнхаа аюулгүй байдлыг хангаж хүн тээвэрлэх дээр анхаараач. Бяцхан зорчигч нарыг 0-10 насны хүүхдийг тээвэрлэхдээ зориултын суудал бүс тааруулж тэ. Тэр бүгдийг одоо замын хөдөлгөөнийхөө дөрмийн аюулгүй байдлыг хангаж хөдөлгөөнд оролцох шаардлагатай. Маш их зөрчилтэй орон нутгийн замд.
За энийг арилгахын тулд одоо тээврийн цагдаагийн албанаас аслагдсан цэг бүрт хурж одоо ажиллаж байна. За яг энэ тоочгууд дээр бол одоо нэгсэндээ хар цэгүүд гэсэн үг шүү дээ. Зам тээврийн ослог ихээр гардаг. Энэ мань одоо яг статистик судалгаанаас аваад үзэхээр дийлэх ослын одоо хувийг эзэж байгаа зөрчлийн заалтууд байна. За энэ дээр одоо гүйцэтгүүлэлтийг одоо буруу хийснээс болж орон нутгийн замд нэлээдгүй ослог гарсан байна. За мөн одоо хурд хэтрүүлсэн байна. За энэ дээр бас түрүүний одоо хэлж ирсэн те бүрэн бус тээврийн хэрэгжилтэд хөдөлгөөнд оролцож байна. За энийг одоо хот суурин газраас гарах үед нь одоо хяналтаар үнэхээр одоо бүрэн бус тээврийн хэрэгжилтэд хөдөлгөөнд оролцуулахын тулд за эргэж жолооч нарыг бол хөдөлгөөний төр хугацаа хязгаарлах. За хурд хэтрүүл хотоос гарч амжаагүй үжиж одоо дүүргийн одоо аслагдсан цэгүүдэд л хурд хэтрүүлэх зөрчил илэрч байна. Тэгэхээр одоо энэ дээр бол хөдөлгөөнийг одоо хориглоод за жолоочийн бичиг баримтыг төр хугацаар хурааж аваад машины аюулгүй байдалд оруулаад за их хасагдж байгаа энэ дээр 6 сар хэрэгсэлтэй 50,000 төгрөг арга хэмжээ. Хотоос гарч амжаагүй үжиж одоо дүүргийн аслагдсан цэгүүдэд замын цагдаагийн одоо хяналт шалгаж сулрлаа ч юм уу те цагдаагийн байгууллагын хараа хяналт сулардаг ч юм тийм өрөөсгөл ойлголттойгоор иргэд маань орон нутгийг зорж байна. Тэгэхээр одоо яг энэ яг тухайн хар цэгүүдээр одоо те зам тээврийн осол хаана хурд дээрээ байгаа те хаана одоо энэ хүний амнаас эрсдээд байгаа энэ дээр одоо бүхий л одоо өрсөн сэргийлэх зам тээврийн ослоос өрсөн сэргийлэх ажлуудыг зохион байгуулж байна. Монгол улсад зам тээврийн осны улмаас жилд 6187 хүн гэмтэж 501 хүн нас орж байна. Хоногт дунджаар 15-аас 20 хүн эрүүл мэндээрээ хохирч, 1-2 хүн хорвоогоос хальж байна. Хөдөлгөөнд оролцогч та бүхэн замын хөдөлгөөний дүрмээ биелүүлж, зөрчихгүй байхыг уриалж байна. Гэр бүл бүхэн аз жаргалтай байг. Орон нутгийн замд гарч байгаа осол хэргийн тоог баггүй хэмжээнд нэмэгдүүлж байгаа нэг хүчин зүйл бол иргэдийн мотоциклтэй явж байгаад осолдох явдал. Үүнтэй холбоотойгоор цагдаа ерхий газрын мэдээлэл дүн шинжилгээ шуурхай удирдлагын албанаас мотоциклтэй холбоотой нэгэн судалгаа хийжээ. Судалгаагаар мотоциклийн импорт 2018 онд өмнөх онтой харьцуулахад 38746 болж 20.5% өссөн бөгөөд нийт импортын мотоциклийн 97.7%-ийг нь бүгд 8 дахь хятад улсаас импортлсон мотоциклууд эзлэж байна. Гэтэл хятад улсад үйлдвэрлэсэн мотоциклууд нь хөнгөн жинтэй, хөндийн төвөнд дээрээ байрладаг, асфальтын зам дээр явах зориулттай, хөдөөхөрийн замд хурдтай явж байх үед ойд шидэгддэг, онхолдох, жолооны хүр дэвдрэх, гацах, салах, хайшиг обод нь хавтуу илзүүлэлтэд мөргөлдсөн үед хагарах зэрэг эвдрэл гэмтүүд гардаг нь осол гарахад нөлөөлж байна. Мөн дээр нэргэд худалдаа авсан мотоциклоо бүртгэж улсын дугаар авдаггүй. Мөн мотоцикл эзэмшигч иргэд нь ашиглалтаас гарсан мотоциклоо улсын бүртгэлээс асуултгүй зөрчлүүд илбэг байна. Тухайлбал осолд өртсөн мотоциклийн 93.1% нь улсын дугааргүй. Түүнээс гадна мотоциклыг жолоодож байгаа иргэд эрх олгох сургалтанд хамрагддаггүй. Жолоодох ур чадварыг бие даан суралцаж, дүүрэм хууль эрх зүйн мэдлэггүй хүмүүс замын хөдөлгөөнд оролцож байна. Осолд өртсөн жолоочдын 73.7% жолоодох эрхийг үнэлэхгүй байжээ. За таны бичиг баримтыг шалгая. За хаанаас орж болоо та? Улаанбаатараас. За орон нутгийн зам хөдөлгөөний соёл 2019 нэгдсэн аян явж байгаа тийм. Жил бүхэн явагддаг тээврийн цагдаагийн албанаас орон нутгийн замд хяналт шалгалтыг хэмжүүлж ажилладаг. Хот суурин газраас орж гарч байгаа хөдөлгөөний бүр хяналтанд авч ажилладаг. За энэ өрөөнд олон ажлууд зохиогдож байгааг нэг нь одоо өнөөдөр хамгаалах малгай. Хамгаалах малгай хэрэглээ байхгүй болохоос одоо орон нутгийн зам тээврийн осол гарч хүний амнаас эрсдэх одоо юм дэд ослууд гарсан байна. Эхний 6 сарын байдлаар ихэд одоо тань шиг одоо ингэж хамгаалтын малгайг хэрэглээгүй замын хөдөлгөөнд орцсоос болж одоо дэд хүн амнаас алдсан байна. Та энэ дээр ямар бодолтой байна? Одоо та бол одоо хамгаалах хаасгүй явж байна. Тэ? Энэ бол одоо шинжлэх замын хөдөлгөөний дүрмээр
жолооч болон зорчигч хоёулаа одоо хамгаалал малгай хэрэгжүүлэлтэнд оролцсноо гэсэн. Мөн одоо мопед моциклийн жолооч хоёулаа. За өмнөх замын хөдөлгөөний дүрэн дээр бол мопедийн жолоочдод төдийлөн шаарддаг байлаа шүү дээ. Одоо шинжсэн замын хөдөлгөөний дүрмээр мопед моциклийн жолооч хоёулаа хамгаалал малгай хэрэгжүүлсэн. За жолооны хөдөлгөөн юм. За тэгэхээр одоо тань дээр 10 жаа авах нэ. Монгол Улсын зөрчлийн тухай хуулиар. Тэг яагаад юу нь болохгүй нь ингээд хамгаалах малгай хэрэглээд тийм байгаа юм чинь аваа явж ихний хүн биштэй үг. Өглөө хөрөнгө бид атусаар нэг хүн атусаар хийж байгаа дотор энэ авсан. Уг нь гайгүй хөнгө шүү дээ тэр чинь. Бариад явчихад бол танд нэг тийм тэр болохооргүй буцаад моцикл авах гэж ирсэн биз дээ тий. Тэр буцахтаа малгайгаа байсан бол аваад эсвэл байхгүй тэнцээ судалж авах нэг тийм хоёр арга л байна шүү дээ. Анд буцаад шийдэж авчих юм шиг. Тэ одоо авах. Тэгээд тэрнээс болж та одоо өөр чинь ямар их том эрсдэл учирч болохыг та мэдж байгаа шүү дээ. Зам тээврийн осол гэдэг нь санаасур болгоомжгүй улмаас гардаг. Тэ санаатай бол гардаг. Осол хэрэгэл биш шүү дээ, тэ. Энийг л мэдчихэ. Тэгэхээр өөрийнхөө олон бусдын айлгой хүмүүс шийдэн болцох хэрэгтэй. Тэр сайхан шинэ моцикл авцсан тэгээд дээр нь одоо зөрчилтэй явж хараа та. Арга хэмжээ өгдөн. За улсын хэмжээнд 2018 он моциклоор үлдгэсэн осол 546 бүртгэгдэж үүний улмаас 116 хүн нас орсон. 2017 оны үзүүлэлттэй харьцуулахад ослын тоо 40%-аар нас орсон хүний тоо 2.1 дахин өссөн байна. За нийт үлдгэсэн моциклоор үлдгэсэн ослын 86% нь орон нутагт. Үүний улмаас нас орсон хүмүүсийн 97.7% нь орон нутгийн замд хөдөөхээр осолд өртөж орцсон байна. Моциклоор үлдгэсэн осолд өртөж хохирсон нийт хохирогчдын маань 40.8% нас орж одоо 20.3% нь хүнд, мөн хувь нь хүн дэвтэр гэмтсэн. Ингээд хүний амнаас эрүүл мэндэд хүнд хор учирсан ийм ослууд байгаа. Ослын үндсэн шалтгаан бол ерөөсөө согтуугаар тээвэр хэрэгсэл мотоцикл жолоодож байна. Хурдыг хэтрүүлж замын нөхцөл байдалд хурд тохируулахгүйгээр хөдөлгөөнд оролцож байна. За хялтгуу замд хөдөөхээр эрхийн үнэмлэхгүйгээр тээврийн хэрэгсэл жолоодож байгаа байдлууд судалгаагаар нас үзэхэд гарч байна л да. За Монгол улсад 2018 онд импортоор орж ирсэн моцикл 97.7%-ийг бүгд найрамд хятад артулсан моцикл эзэлж байна. Жилээс жилд импортоор орж ирж байгаа моциклийн тоо өсөж байгаа. 18 онд 20.3%-аар өссөн байна. Моциклоор үлдгэсэн осолд өртсөн жолооч зорчигчдын маань 98.8% нь хамгаалалтын малгай хэрэглээгүй байсан. Осолд өртөж хохирсон хүмүүсийн 65.5% нь одоо толгойдоо гэмтэл авч амнаас эрүүл мэндээр хохирсон. Эдгээр бүгд хүмүүс бол хамгаалтын малгай хэрэглээг байсан байна. Судалгаанаас харахад жил бүр зам тээврийн ослын улмаас амнаас алдсан хүний тоо нэмэгдэж байна. Тухайлбал өнгөрсөн 2016 онд 479 хүн амнаас алдсан бол 2017 онд энэ тоо 507 болж өсчээ. Харин өнгөрсөн 2018 онд 562 хүн амнаас алдсны 10 орчим хувь нь бага насны хүүхэд байгаа юм. Ослын шалтгааны өслийг авч үзвэл 86%-ыг нь мөргөлдөх, 9%-ыг явган зорчигч мөргөх, 3%-ыг онхолдох, 2% нь үл хөдлөх эд зүйл мөргөсөн байна. Цагдаагийн байгууллагын зүгээс орон нутгийн зам тээврийн осол ихээр гардаг газруудыг хар цэг хэмээн нэрлэдэг. Хар цэгийн судалгаагаар аль аймагт зам тээврийн осол ихэвчлэн гарч хүний амнаас эрүүл мэнд хохирж байгааг тогтоодгоо. Уг судалгаагаар Баян Үлгий, Баян хонгор, Төв аймагт зам тээврийн ашиглалтын эсрэг гэмтэрэг 2-оос 2.5 дахин өссөн. Хэрийн улмаас амнаас алдсан хүний тоон үзүүлэлт Архангай, Баян хонгор, Булган, Төв аймагт 2-оос 2.6 дахин өссөн үзүүлэлттэй гарчээ. Тэгээ нийтийн тээврийн хэрэгслээр зорчих нь бол өөрсдийнх нь амнаас эрүүл мэндэд маш чухал юм процесс гэж ойлго. Одоо жишээлбэл нийтийн тээврийн хэрэгслийг бид нар жолоочийн одоо ядахтаа орчин хэдэн цаг удсан юм байна. Эрүүл байна уу? Мэрэгсэн байна уу? Стементэй байна уу? Ингээ үцчихэж байгаа. За тэгээд тэр автобус нь өөрөө нөгөө GPS байна уу? Бидний хяналтанд байх мөн үү шүү. За ингээд үцчихэж байгаа. Тэгвэл одоо нөгөө юугээд тэр нөгөө бусад хувийн тээврийн хэрэгслүүдийг энэгээр явуулахгүйгээд ингээ ховлоод байдаг. Учир нь юу вэ гэхээр тэр тэдгээр нөхдүүд хэдэн оны жолооч вэ? Өчтөр жолооч болсон юм уу? Эсвэл одоо бүр жолооч биш ч юм уу? Мөнгө олох зорилготой л байна шүү. За тэгээд тээврийн хэрэгслийн хувь бүрэн бүтэх юм уу? Дандаа хурд хэтрүүлэх юм уу? Маш олон төрлийн юмнуудыг үүсгэх шаардлагатай болдог учраас аюулгүй тэр хүн өөрийгөө тэр хүн даатгах гэж байгаа учраас тэр хүний тэр жолоочд тэр тээврийн хэрэгсэл даатгах гэж байгаа учраас тэр хүн маань өөрөө юу байх нь маш хариуцлагатай байх нь шүү. Нийтийн үйлчлэгийн тээврийн хэрэгслийг сонгочихвол байсаа хэллээ шүү.
жолоочтой байдаг тий жолоочин шалгагдсан байдаг эрүүл мэндийн үйлчлэгт орсон байдаг баг онгоцоор нисгэж байгаа юм шиг юм болж шүү дээ. Тэгээд замд нь хурд хөтөлж өнөө шипэсээр хянцдаг. Тэгвэл тэр нөгөө нэг цагдаач гэсэн энэ дээр яг давхар нийтийн үйлчлэгийн хэмжээ автовирусны юутай хамтраал ингээл хяналт шалгалт ингээл явж байгаа. Одоо эсмэн жолооч байна уу? Хэд хурдталж байна уу? Энийг ингээл хяналт шалгаал байж байгаа. Тэгвэл манай нөгөө энэ хуваарь бизнес хийгээд халтур хийгээд байгаа гэж хэлдэг шүү дээ. Халтур орон нутгийн зам халтур хийгээд байгаа хүмүүс маань хурд хэтрүүлдэг. Батлагдсан зам бус замаар явдаг. Энэ батлагдсан бус зам гэдэг маань өөрөө одоо энэ моциклийн хөдөлгөөнд орцоод байгаа хэсгүүд байхгүй аюу аюултай. Хаана доолсан дуул. Хаана огцон мэргэлт, хаана том хад байгааг юу сэнж мэдэхгүй. Эсвэл урд нь явж исэн нэг бүдггээ зам нь нөгөө малчны дашдаг байсан зам нөгөө малчныхын нүгөө явцсан учраас үер буугаад жалга үүссэн тэрлөө нь очоод онголтоод юм уу ингээд нас орсон. Эсвэл нэг үер усанд боогдоод ингээд онцгой байдлынхан амь насаа золиослон байж тэдрийг очиж авардаг маш их олон тэрбум төгрөгийн охил учирдаг. Ийм нөхцлүүд ч ерөөсөө энэс болоод байна. Тийм учраас ерөөсөө иргэдээ юу гэж хэлэх гээд байна гэхээр энэ батлагдсан маршрутаар явж байгаа энэ найдвартай энэ тээврийн эслүүдийг нь ер нь сонгосон дээрээ. Тэгвэл ядахтаа юмд орлоо гэхэд дараа нь хариуцлага хүлээх субъектууд нь ард нь байж байгаа. Олон улсын байгууллагын хийсэн судалгаанаас харахад тээврийн эслийн дуудаж хурдыг 1 км цагаар хасгаад осол гарах магадлал 4-5% буурдаг. Өндөр хурдтай явж байгаа тээврийн эслийн урд болоод хажуугаар суудалж орчиж байгаа иргэд гэмтэх хэрэгсэлтэй боловч зам тээврийн ослын ноцтой хүндрэлүүд нь ихэнхдээ эмзэг бүлгийн хүмүүс буюу явган зорчигч, дугуй, мотоциклээр зорчиж байгаа иргэд хүүхэд болоод өндөр наснуудад тохиолддог байна. Мөн насанд хүрсэн явган зорчигч нь 50 км цагаас доош хурдтай явж байгаа автомашинд мөргүүлэхэд нас барах магадлал 20% байдаг бол 80 км цагийн хурдтай машинд мөргүүлэхэд уг эрсдэл 60% хүртэл өсдөг гэсэн судалгаа байна. Тиймээс уран төлөөний цаг ярьж хотоос хөдөөрөө хөдөөнөөс хот руу чиглэсэн тээврийн эслийн эрчим нэмэгддэг тул жолооч та бүхнийг орон нутгийн замд анхаарал болгоомжтой хурдаа зөв тохируулж тээврийн эслийн бүрэн бүтэн байдлыг хангасан автомашинтай зорчихыг анхааруулж байна. Бүрийн амьдан дурсамж хүүхэд наснд байдаг. Монголын ирээдүй болсон инхрий бяцхан үрсээ зам тээврийн ослоос урьдчилан сэргийлье. Тээврийн цагдаагийн алба бяцхан зорчигч. Монгол улсад гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөл үзүүлж байна.